Hi guys, би бичлэгэн дээр уулзаж чадахгүй болохоор би энэ дээр уулзаж байна. За, өнөөдрийн бичлэг чи. Энэ дээр бол би угаасаа одоо ингээд биш, одоо гэрэл ингээд задраад байгаа. За, тэгээд юу вэ гэхээр <clears throat> угаасаа ёлкны ярил шинэ жилээр ёлкны гэрэлгүй байх ямар ч арга байхгүй. Тэгээд ёлкны гэрэл манайх сая аваад ингээд хөөрхөн байгаа. За, тэгээд би угаасаа бичлэгнийхаа зурган дээр оруулсан байгаа. Тэгээ манай хөөрхөн цасан хүнтэй болсон. Шинэ жилийн манай өвөөтэй болсон. Тэгээд гэрэл засаад би тэгээд <coughs> манай цасын өвөө эмээтэйгээ байгаа. Эмээ маань энд тоолоо байгаа. За. Тэгээд шинэ жилээр тэгээ манай мод маань холимог маань өөрөө боргоцдож жирэмстэй. За, тэгээд манай бид нар гэрлээ авсан чинь арай урт байсан. Тэгээд тааруулаад идсэн. За, баяр.